энэ Монгол наадам гэдэг өөрөө цогц асуудал, өөрөө төрч ёсны түүхэн уламжлалын нэг хэсэг. Тэгэхээр би бол өөрөө түүхч хүн, судлаач хүн. Тэгээд Монголын төрч ёсны түүхийг судлахад монголчуудын Мандан Баатарч явсан үед ч гэсэн, тийм ээ, бууранд ороодсон үед ч гэсэн Монгол адуу бол үргэлж хамт байсан гэдгийг хүн болгон мэддэг. А Монгол адуу бол бусад олон улсад байгаа адуунаас юугаараа өөр юм бэ гэдэг. Өөрөөр хэлбэл дэлхийн одоо түүхэнд бичигдэх адууны одоо хурд хүч, тийм ээ, туулсан зам үүрэг хөвгөн бол Монгол адуутай энэ зэрэгцэх адуу байдаггүй. Өөрөөр хэлбэл Евразийг эзлэхэд Монгол адуу л явсан. Евразийн тэр одоо юу гэдэг нь зөвхөн зев сүбэдийн явсан аялан байлдаан гэхэд 40,000 км замыг Монгол адуу туулж байгаа. Тэнгэр уул гээл 4,000 метр өндөртэй уулыг Монгол адуулт туулж байгаа. Тэгээ Евразийн бүх гол мөрөнгө одоо юу гэдэг нь Сэлэнг мөрнөөс ахуулаад Амударья, Сир Дарья, Ангар, Дунай гээл бүх мөрөнгөнийг Монгол адуулт туулж байгаа. Тэгэхээр энэ Монгол адууны зөвхөн одоо монголчуудын хийсэн байлдан дагуултай Монгол морин зэргийн явсан энэ түүхэн үйл явцыг харахад л бол Монгол адуу ямар гайхамшигтай хурд хүчтэй, ямар эртний өвг ийм гентэй адуу болох нь бол тодорхой болчих жоо. Тэгэхээр энэ хүмүүс ингэж яриад байлаа, энэ ген болоод энэ үйлдвэр угсаа гэдэг хоёр юмыг бол ингээд ирлиз болон одоо Монгол адуу гэдгээр нь холиод ингээд яриад байна. Тэгээд зарим нь болохоор энэ ирлиз зүлэх нь хурдыг сайжруулж байгаа явдлаа. Гэтэл энэ үйлдвэр сайжруулна гэхэд за жишээ нь одоо гал шар гэд үйлдвэрийг сайжруулахад тэнд юу орж ирсэн гэхээр одоо тонж, бүгэн, дагмит, зандан буурал, нор, ооног хэр, идэр хэр, шилб хэр, илбэг хэр гэд эдгээр адуунаас шилж сонгосон одоо тэднэрийн үр төлүүд нь хэлбэр, хийц, хурд хүчээр ингээд нэг гал шарын адуу гэд болгочихж байгаа. Эсвэл тисийн унаг гэд нар гэд ингээд эднэр чинь үйлдвэрээр сайжирч байгаа. Өөрөөр хэлбэл юу гэдгийг одоо хүнээр хэлэх юм бол өстой зүүн аймаг, баруун аймгийнхантай худраг болцох, тийм ээ, цусыг холцох энэ үйл явцл үйлдвэр сайжирч байгаа. А тэрнээс биш одоо юу гэдэг Оросын адууг авчираад дараа Англи адууг авчираад энэ бол ирлицчих процесс. Тэгэхээр ирлицчих процесс үйлдвэр сайжруулах гэдэг хоёр юм бол хоёр өөр ойлголт гэдгийг л бас анхааралтай авчээ гэд. Манай аав бол өөрөө Сүхбаатар аймгийн Харьяат аймгийн алдарт уяач байсан. Аавтайгаа зүг олон удаа одоо морь мал уяжсэн. Тэгээд манай хоёр ах ч гэсэн нийслэлийн алдарт уяач. Тэгээд манай ах нэг юм тарамсчаа юу гэлээ. Минжи ах нь цагаан үсний адуугаар эднэртэ уралдаж чадхаа болцсон. Сумын наадам дээр хүртэл ирлүүц одоо адуунууд ирж ингээд дарамтлж штэ. Өөрөөр хэлбэл яг нөгөө аймаг дээрээ морь уяж байгаа залуучууд ингэж нөгөө сумынхаа наадамд ингээд морьдоо уяад ингээд оролцох энэ боломж нь бол хаагдаад байгаа юм байна л да. Тэгэхээр би зүгээр одоо юу гэдэг тэр төрч ёсны түүхийг судалдаг хүнийхээ хувьд бол Монгол адуу бол түүхэнд бүтээсэн гайхамшиг нь бол бусад одоо олон улсын адуунаас илүү олон одоо өстэй амжилтуудыг үзүүлсэн гэдэг нь бол түүхэн маш олон сурвалжаар баталж гаргаж өгч болно. А дээрээс зүгээр Монгол хүнийхээ хувьд Монголынхоо наадмыг үздэг үзэгчийнхээ хувьд бол Монгол адуу Монгол наадамдаа байгаасай л гэж хүсдэг. Тэр мундаг ирлий зараа тэр сайн чанарын үйлдвэр угсааны адуунууд морин тойруулах дээр уралдах гэдэг. Чадлаа Монгол адуутай соригддаг тийм. А гэхдээ наадам дээр бол Монгол адуу Монгол уяач гэдэг юм ийсэн тэр морьтой сайжигддаг юм байна. Монголын үндэсний наадам гэж ярьж байгаа. Тэр 93 наадам гэж ярьж байгаа. Морь уралдуулах тэр процессо бизнес хүмүүсд юм бас нэг морин тойруулах шиг нэг тийм ашиглах юм бас процессос харагдаад байгаа шиг байна тийм. Тэгэхээр яг одоо юу гэдэг юм уламжлал шинжлэл гэдэг хоёр юм чинь хоёр замаар одоо голын хоёр эргэшиг л зэрэгцэж хөгжих ёстой байхгүй юу. Тэгэхээр бид нар бол юу гэдэг тэртээ түрүү олон улсаас авчирж байгаа мундаг шилмэл адуунуудын хурд хүчийг үзэх нь зүй ёсны хэрэг. А гэхдээ энийг тэр яг тэр нөгөө тэдний адууны уралдах буюу тэр нөгөө моринтой оруулахын хөгжил гэдэг юмар нь аваад явж болно шүү дээ. Заавал тэрийг бүх үндэсний бүх олон түмний энэ наадамтай холих хэрэггүй байхгүй. Бид нар тэрийг үгүйсэхгүй. Тэр би хөгжлийг үгүйсэхгүй. Гэхдээ хөгжүүлэх процессд энэ Монгол адууныхаа генийг бити устгаас чийл гэж хэлээд байгаа. Ирлицчих процессор бид нар мэддэг штеп нөгөө Монгол сарлаг хоёр үхэр ирлицчин гүтэл ортом дойл үхэр усан гүзээ гэл ингээл мал биш болдог гэдгийг адуучууд нөгөө малчид мэдээд байгаатай адилхан. Адууг ирлицчүүлэхэд тэрний 3-р 4-р үеэс нь ингээд
одоо ямар ч ачаал даахгүй лолоод байгаа байхгүй. Тэгэхээр тэр Монгол тэр генний адууг өөрө Монгол адууг л тэр цэврээр нь хөгжүүлэх үйлдвэрийг нь сайжруулж болно шүү дээ, тийм ээ. Тэрнээс үүш одоо генийг нь бохирдуулж болохгүй мал гэдэг ийм л санаа.